Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2021 оны 5 сарын 25-ны өдөр дугаар 131 Төрийн Ордон Улаанбаатар хот нийслэлийн хариуд ихчүүдийг эхин алдар одонгоор шагнах тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7-р заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус тус үндэслэн зарлиг болгох нь Нийслэлийн хариуд олон хүүхэд төрүүлж өсөн хүмүүжүүлсэн дараа гэхчүүдийг эхин алдар одонгоор шагнах суга. Эхин алдар 1-р одонгоор Эрдэнэгийн наран чимэг Сонгин хайрхан дүүргийн 1-р хорооны иргэн. Эхин алдар 1-р одонгоор Сосор Барвийн Нямцвийн Сонгин хайрхан дүүргийн 1-р хорооны иргэн. Эхин алдар 1-р одонгоор Цингэл Бамбруушийн отгон цэцэг Сонгин хайрхан дүүргийн 3-р хорооны иргэн. Эхин алдар 1-р одонгоор Чойжуугийн Сосор Урам Сонгин хайрхан дүүргийн 4-р хорооны иргэн. Эхин алдар 1-р одонгоор Даваагийн Баяр Туяа Сонгин хайрхан дүүргийн 5-р хорооны иргэн. Эхин алдар 1-р одонгоор Гамболдын Мегмөр Зэрэн Сонгин хайрхан дүүргийн 5-р хорооны иргэн. Эхин алдар 1-р одонгоор Дорж Сүрэнгийн Инх Туяа Сонгин хайрхан дүүргийн 1-р хорооны иргэн. Эхин алдар 1-р одонгоор Даваа Дорчийн Гэрэл Жаргал Сонгин хайрхан дүүргийн 6-р хорооны иргэн. Эхин алдар 1-р одонгоор Эрдэн Очрийн Эрдэн Цэцэг Сонгин хайрхан дүүргийн 6-р хорооны иргэн. Эхин алдар 1-р одонгоор Гомб Дорчийн Нямсүрэн Сонгин хайрхан дүүргийн 7-р хорооны иргэн. Эхин алдар 1-р одонгоор Жамбал Дорчийн Отгон Баяр Сонгин хайрхан дүүргийн 7-р хорооны иргэн. Эхин алдар 1-р одонгоор Ган Хүйгийн Оюун Цэцэг Баянзүрх дүүргийн 5-р хорооны иргэн. Эхин алдар 2-р одонгоор Саарлдаагийн Буян Тогтох Чингэлтэй дүүргийн 11-р хорооны иргэн. Эхин алдар 2-р одонгоор Эрдэнэгийн Ариун Заяа Сонгин хайрхан дүүргийн 13-р хорооны иргэн. Эхин алдар 2-р одонгоор Дондлын Болорма Сонгин хайрхан дүүргийн 18-р хорооны иргэн. Эхин алдар 2-р одонгоор Ган Төмрийн Намин Эрдэн Баянгол дүүргийн 6-р хорооны иргэн. Эхин алдар 2-р одонгоор Бямбцогтын Амар Жаргал Зөхбаатар дүүргийн 20-р хорооны иргэн. Эхин алдар 2-р одонгоор Батсайхны Ган Тэгш Зөхбаатар дүүргийн 20-р хорооны иргэн. Эхин алдар 2-р одонгоор Галбаатрийн Алтан Цэцэг Сонгин хайрхан дүүргийн 1-р хорооны иргэн.
Эхийн алдар 2 дугаар хотонгоор Од нэмхийн Батмөрөн Сангын айрхан дүүргийн 1 дугаар хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар хотонгоор Төмөр өрвийн Батцэцэг Сангын айрхан дүүргийн 1 дугаар хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар хотонгоор Адиа чулууны Болор Туяа Сонгин айрхан дүүргийн 1 дугаар хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар хотонгоор Мөгөөгийн Буян Эрдэн Сонгин айрхан дүүргийн 1 дугаар хорооны иргэн. Эхийн алдар 2 дугаар хотонгоор Даваа Сүрэнгийн Баян Төгс Сонгин айрхан дүүргийн 22 дугаар хорооны иргэн. Нэхэн алдар 2 дугаар хотонгоор Цэвэний Буян Дэлгэр Сонгин айрхан дүүргийн 22 дугаар хорооны иргэн. Нэхэн алдар 2 дугаар хотонгоор Бендер Ягийн Хулан Сонгин айрхан дүүргийн 1 дугаар хорооны иргэн. Нэхэн алдар 2 дугаар хотонгоор Базрын Оюун Баяр Сонгин айрхан дүүргийн 18 дугаар хорооны иргэн. Зарлаг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Галтмаагийн Баттулг. Иргэн мөндөд эхчүүдээ, Монголын сайхан ээжүүдээ, та бүхэнд энэ өглөөний мэндийг дэвшүүлж, Монголын ирээдүйг эрүүл саруул сэтгэл тэнэн хайр дүүрэн үсгэн боожуулж байгаад нь халуун талархал илэрхийлье. Монгол улсын ерөнхийлөгч миний бие 2021 оны их үсгийн баярыг тохиолдуулан зарлаг гаргаж аймаг нийслэлийн хэмжээнд 10843 хэмжээд эхийн алдар 1-2 дугаар зэргийн ордон гардуулж байгаамаа. Бүх цаг үед монголчууд хүүхдийг эрдэн мэдээдэлж үсэн хүлээж эхчүүдэд хамгийн дээд хүндэтгэлээ үзүүлж ирсэн ийм сайхан уламжлалтаа арддаг мэ. Эхийн ачийг хариулахын аргагүй гэж монголчууд бид ярьдаг. Үрээ гэсэн хязгааргүй хайр дэвчээр олон зуун шин нойроо угслан асарч өсөдөг их хүний сэтгэл зүтгэлийг юутай зөвлөх аргагүй юм аа. Монголын төр тэртээ 64 жилийн өмнөөс улс үндэснийхээ ирээдүй болсон үр хүүхдийнхэн төлөө гаргасан эхчүүдийнхээ зүтгэл сэтгэл хайр инерл жилд нэг удаа талархал илэрхийлж эхийн алдар одон хүртэж хүндэтгэл үзүүлдэг ийм сайхан уламжлалтаа ирсэн. Өнөөдөр Улаанбаатар хотын Сонгин айрхан дүүргийн нийтдээ 1046 илбэрлтэйжийн эхийн алдар ордонг Монгол төрийн тэргүүний хувьд төрийн ордны ёслол хүндэтгэлийн их танхим өөрийн биеэр гардуулж байгаадаа миний бие туйлын баяртай байна. Та бүхэнд баяр хүргэж аз жаргал хүсье. Бяцхан үрсэд нь ээж бүрийн хүсдэг гэгэн гэрэлт ирээдүйг бас ерөөж байна. Нийгмийн хамаг үнэт баялаг болох хүүхдийг эрүүл саруул өсгөн боожуулахад нь Монгол хүний ёс зүй, уламжлал, үнэт зүйлсийг хүүхдэд анхлан таниулан мэдүүлж, сурган хүмүүжүүлэхэд нь эхчүүд чадах чинээгээрээ, чадах бүхнээрээ байгаа боломжоороо төр бас туслах ёстой юм аа. Монголын төр хүн амаа өсөх хүүхдийг хэвийн орчинд нөхцөл боожуулахад нь эхчүүдэд туслах бодлого хизээч орхиж бас дутааж болохгүй. Хүүхдийг хамгаална гэдэг бол Монголын ирээдүйг хамгаалж байгаа хэрэг өгөөд төрийн үндсэн үүрэг нь байх ёстой. Тийм учраас миний би өнгөрсөн 4 жилийн хугацаанд хамгийн нандин эрдэнэ хайр бахархлын дэд болсон их хүний ач хавьяаг эхийн алдар одон гардуулж алдаршуулахын хамт хүүхэд хамгааллын асуудал хариуцсан төрийн байгууллагуудын өдрлүүдэд цорол уулзалтуудыг хийж 2019-өөс 2020 оны хүүхдийн хөгжил хамгааллын жил болгон зарлах тухай зарилгыг гаргаж хүүхдийн мөнгийг ялгарлалгүй олгох, хэмжээг нь нэмэгдүүлэх, өрх бүрт 1 сая төгрөгийн дэтгэмж олох зэрэг олон чухал ажлуудыг санаачилж улсын хурал засгийн газрыг шахаж шаардаж ажиллаж ирсэн. Цаашдаа ч Монголын төр энэ бодлого тууштай үргэлжилж эрчимжих ёстой гэж би үздэг. Монголын үзэсгэлэнт эхчүүдээ, өнөр баян Монгол үндэснийг бүтээлцэж буй эхчүүд та өндөө төрийн нэрийн өмнөөс болон хувьсаа чин сэтгэлийн угаас дахин баяр хүргэж халуун талархал илэрхийлье.
Мөнх Тэнгэрийн хэвээр Монгол гэр бүл бүхэн хаз жаргал цог цолбоо дүүрэн аж дурж Монгол эхчүүдийн алдар бадар тугаа. Монгол улсын төрийн дуулал. Долдгоор хороо гомд орж өгдөө нэмсэр. Өө баяртай л энэ төрийн ордноос орж ерөнхийлөгчөө заавнадч баяртай л. Хоёрдугаар одонгоо 15 онд авчихсан юм. Сонго архын дүргийнхаа юун дүүрэг дэрэсээ авчихсан. Өө гоё л энэ талархууштай л энэ дандаа гэдэг бол гоё л ээ шүү дээ. Бүх ээжүүд ордонд орж ирэхээ хүсэж байгаа. Тэ. Манай одоо юу хоёрдугаар одонгийн мань хүүхд болохоор одоо юу 7 настай тий. Тэгээ одоо хамгийн бага маань болохоор ой 6 сартай. 1-р удаа авч байгаа тий. 5 охин 1 хүүтэй. Хамгийн отгон маань 1-р удаа авч хүү маань. Хүсэлгүй яг хөө тий. 1 хүүтэй олчих юмсан гэж бодоц нэг хүсэл маань дийлсэн тий. Аа хүү 5 охины 5 охины бол өсөхөд бол гайгүй охтууд ч юм бас тус нэмэртэй тий. Тэгэл бэд тийм. Цэвэний боён төсөргөдөг. Аа би 37 дугаар хорооны иргэн байна. Гоё юм. Маш гоё юм. Өнөөдөр ингээ төрийн ордонд аавынхаа нэрийг одоо ингээ дуудаулаад ордоо одоо аваад одоо дэтингрээс аав ээж минь хараад маш их баярлж байгаа байх. Аа маш их одоо дэтингрээс маш их хүн одон гэдэг бол одоо нэгтэй хүн их хүний одоо хамгийн дэд одоо бэлэг гэж бодож байна. Маш их хүндлэл, маш их хариуцлага бас цаана явж байна гэж хэлчихэ. Том охин маань одоо 13 та. Аа 2-3 хүү маань 4-тэй, 2-тэй 2 хэрэг. Эхч нь одоо 2 хэрэг одоо дүүгээ өсгөхөд маш их тусалж байгаа дэмжиж хэлсэн. Тэгээ ууны ард хүүхд төсгөх гэдэг бол маш их асар их хөдөлмөр өгдөг нэгтэй хүний хувьд өдөр шөнөгөөд нойр алгүй л барагддагчээ хүүхдийг хүн болгочихдаг. Охтууд нь охтууд яг ээжтэй аягүйх тусламтхан манай хүн ч том болохоор тэгээ 3 хүү маань л ирсэн. Эхтэй хүүхдүүд ер нь аягүйх юм сахилахгүй их томоогүй байд нь шүү дээ. Одоо хүүхдүүдэд ямар ч хэлээ нийгэмд маш их хариуцлагатай улс орныхоо төлөө одоо маш зөөхөн болгонд төлөвшүүлэхийн төлөө л одоо их хүн бол хичээ хэрэгтэй л гэж бодож байна. Манай том хүү 13-тай. Тэгээд дараагийнх нь 9-тай, 7-тай, тэгээд 5-тай, 3-тай. Одоо нэг ой гарантай. Одон хүүхд 1-р одон хүүхд маань ой гарантай. Эхтэй хүүхдүүд тэгэл ерөн жоохон сахилахгүй шээ. Охтууд бол тэгэл их төлгөөхөн, тайван. Тэ тийм хөл. Ээж аав, ах эгч дүүнэр бүгдээрээ. Тэгэл хадмынхан бүгдээрээ ингээл манай өөр хүртэл өөр айгүй их айл болох цагийг гэрте өнгөрөхийг боддог. Тийш шээ, бужигнаал юу? Заримдаа бүр завгүй шээ. Ер нь бараг л завгүй л энэ одоо саяны карантины үеэр бол ерөөсөө юм манай өмнөд хоёр бол ерөөсөө байнга л завгүй ерөөсөө байнга л энд тийм энэ тэр яг харин тий. Тэгэл ерөнхийдөө яхад одоо тий хараа ялдаг маш сайн тавина. Тэгэл ер нь өөртөөсөө ер нь салахгүй тэгэл одоо энэ иши тиш явахт нь хөргөж өгч юм уу тий. Тэгэл байнгал гадуур дотор гарахт нь ер нь яаж нээж ийж нэгэл тэгэл үеж идэг та гэрте олол тэгэл ахш нарын дүүнрээ хараа л шүү дээ. Та сайн байна уу? Намаг Дондлын Полермаа гэдэг. Би Сонгон Арганд дүүргийн 27 дугаар хороонд амьдардаг. Юу нэл би урд нь ордонд орж ирсэн. Би улсынхаа бүтээн байгуулалтанд маш их 14 жил зүтгэж байгаа. Тэгээд зөвлөгөө, урд цуглаанаар болвол ерөөсөө оюунд орж ирж байсан. Аа энэ мөчид бол ер нь бол яг урдны орж ирсэн нь бол маш их сайхан сэтгэл өндөр сайлаа. Ингэн гэж бодоогүй байтлгийн тороноос хавлбогдоод ийм бас юмд өрсөнд маш их баярлалаа. Маш сайхан зохион байгуулалттай
маш сайхан арга хэмжээ олж байгаа юм байна. Цогцхон байгуулж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Ажилтнаа амжилт хүсье гэж хэлье. Миний том хүү 16 настай. Яг сая 6 сарын 1-нд паспорт авсан. Монгол төсөөлөгч иргэн болоод би 3 хүүтэй, 1 охинтэй. Хамгийн сүүлийнх нь охин. Одонгийн охин гаргасан. Тэгээд охиндоо маш их хайртай. Тийм, маш их баяртай байна. Тийм, амар хязгааргүй. Тийм. Юу нэл мэдрэмж нь бол өстэй дээцэгтэй өрсөн. Аягүй их баярлж ирсэн. Тийм. Ер нь бол зөв бодолтой, зөв хүмүүжлтэй, боловсралтай, мэдлэгтэй, хүнлэг тэмэр хүн болосой л гэж хүсдэг тийм. Тэгээд ер нь бол миний энэ дөрвөн хүүхдийг өсгөж хүмүүжлэхээр би чинь нэг өөр ажил айг өхтэй болохоор ерөөсөө жирэмсэн байгаа л төрөл ажиллаад ийм темпер явцсан дөрвөн хүүхд гарахад энийг минь өсгөж өгсөн хайртай ээж болон миний гурван төрсөн эгч маань маш их дэмжлэг өгсөн. Тэр хэлдээ маш их баярлалаа. Талархсанаа илэрхийлье. Энд ашмиа ташм. Ерөнхийдөө яг сургалт нь чанаржаасай л гэж хүсэж байна. Одоо би бол ерөнхийдөө хүүхдүүдээ боловсралт маш их анхаардаг. Тэгээд сургалтандаа хичээлд явуулахаас нь гадна бас нэмэлтээр аягүй сургалт судалгаанд явуулдаг. Тим юм нь аягүй цонгон харганд үүрэгтэй аягүй тотмог байдаг. Тим учраас би хүүхдүүдээ дандаа төвийн сургууль руу шилжүүлсэн. Тэгэхээр аягүй гэр хол болохоор жоохон хөө зөөр тэврийн асуудал. Тэгээд дээрэс нь тим зохицуултай аягүй байдаг. Тийш нь ерөөл манай дүүрэг тим хөгжил талдаа аягүй тархан сургалтын програмнаас аягүй тим тотмог санагддаг. Тим учраас тэрэн дээрээ л маш их анхаарасаа төр зэсгийг тэн дээр бодлоо харандуулаасаа гэж хүсэж байна. Гурван хүү нэг охинтой сүүлийн одоо 2 дугаар одынгийн хүүхдүүд маань хэрэг хөөгд байгаа. 10 сартаа миний 2 хүү. Бага сартаа байхдаа жаахан томроод ирэхээрээ гид томрон дээшээ гарч хөвчөөд бос чадхаа байна. Тим хүү хүндрэлтэй айгүй. Тэ орой болохоор амсгаад авчтаа айгүй хэцүү байдаг байсан. Тээж явах явцад төрөөд эхний нэг хэдэн сар хэцүү байдаг ч гэсэн нөгөө хэр их цаанаас нь нөгөө ижлэрэ хосоороо хүрээд ирсэн болохоор цаанаа би хайр хүрмээр аяг хөөр байдаг. Мэдээж эрүүл саруул байх. Тэгээд одоо манай том охин маань 1-р анги. Тэгээд мэдээж мэдлэгтэй боловсралтай сайн хүн болохын төлөө хичээе.